Өчигдрийг үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн телевизээс бэлтгэн өргөдөг цаг үеийн үзлэлт нэвтрүүлгийн шинэ дугаар 609-өөс 5-нд шууд хүрж байна. За өнөөдөр би нэг зочинтой ярихгүй, нэлээд олон зочинтой студидд ирүүлээд байна. За өнөөдрийн бидний сэдв багш нарын ажил хаялтууд цалин гэсэн сэдвээр бид нар ярилцсан. За студид маань хөтөлбөр нийгмийн хамгаалал, боловсрол шинжилгээ спортын яам, Монголын үйлдвэрчний хэвлэлийн холбоо, Монголын боловсрол шинжилгээ ухааны үйлдвэрчний хэвлэлийн холбоо, за нийслэлийн ерөнхий боловсролын 115, 23, 84-р сургуулийн багш нар эцэг эхийн төлөөлөл, төрийн бас байгууллагын төлөөллүүд маань хүрэлцэн ирсэн. За өнөөдрийн нэвтрүүлгийг надтай хамт манлай хөтлөн явуулна. За тэгэхээр багш нар ажил хаяад 7 он жоо. Тэгээд цалин нэмсэн. Тэгээд эцэг эхчүүдийн зүгээс сошиал дээр багш нарыг дэмжсэн ч хэсэг байна, дэмжээгүй хүүхдүүд охирож байгаа одоо ажил хялтаа зогсоогооч гэдэг хэсэгч байна. Тэгэхээр одоо ийм хүлээлтийн үл ойлголцох ийм байдалтай байна. За ойлголцох гээд та бүхэн ширээний хар сууж байгаа яриа хэлцээ явагдаж байгаа гэж байгаа. Өнөөдөр үзэгчдийнхээ өмнө тал талын байр суурийг бид нэр сонсоод тэгээд шийдэл гарцгаая. Ямар гарц шийдэл байгаа юм бэ? Хүүхдүүдийнхээ эрхийг өмнөө тавья гэдэг утгаар та бүхнийг урьж ирүүлсэн. Урилгааны хүлээж хүрэлцсэн та бүхэндээ баярлалаа. Тэгээ одоо нэг л зүйлийг асууж байгаа эцэг эхчүүд. Багш нар хизээ ажил хаяхаа зогсоох юм бэ? Энэ асуудал яаж шийдэгдэх юм бэ гэж асуугаад. Тэгэхээр би та бүхнээс энэ асуултыг асууя. Шууд асуултаа эхлэе гэж бодож. Хизээ багш нарын ажил хаяхаа зогсоох юм бэ? Яг юу болоод яагаад байгаа юм бэ гэдэг та бүхнийг би голд тавьж байгаа. Тэгэхээр хариулж болно. Үйлдвэрчний хэвлэлийн холбоо багш нар хизээ ажил хаяхаа зогсоох юм бол. Багшдуудыг боловсрол шинжилгээний салбарт нийт багш ажилчид энэ ажил хаялтын үйл ажиллагаанд оролцож байгаа. За бидний тавиад байгаа гол шаардлага бол энэ төрийн албан хаагчдын цалин хөлсийг нэмэх асуудал 2014 оноос хойш нэмэгдэлгүй одоо баг өдөө өрлөө гэдэг ийм зүйлийг ярьж байгаа. За тэгээд гол асуудал болохоор цалин нэмэх асуудал дээр засгийн газар үйлдвэрчний хэвлэлийн байгууллага тохиролцоонд хүрж тодорхой одоо бидний тавиад байгаа шаардлагыг хангах хэмжээнд саналыг одоо хүлээж аваад тодорхой зөвшөлтсөх ярих замаараа одоо асуудлаа шийдээд явбал бидний ажил хаялт зогсож болно. Тэрнээс наан бол ажил хаялт зогсохгүй гэдэг ийм байр суурин дээр манай гишүүд бол баттай тэмцлийнхээ үйл ажиллагааг үргэлжлүүлнэ гэсэн ийм байр суурин дээр бол байгаа. Энэ дээр одоо хөтөлбөрийн боловсролын яам ямар байр суурьтай байгаа вэ? Яг засгийн газраас бол төрийн албан хаагчдын цалин хөлсийг нэмэгдүүлэх ёстой гэдэгтээ бол санал нэг бол байгаа. Ер нь багш гэхгүй ер нь төрийн албан хаагчдын цалин 14 оноос хойш нэмээгүй байгаа учраас бол нэмэх ёстой гэдэгтээ засгийн газар санал бол нэг байгаа. За хамгийн гол нь төсөв санхүү эдийн засгийн байдал нь одоо маш одоо хүнд одоо байдалтай байна. Зөвхөн бид чинь зээлийн хөөдөл жилд 1.3 их нөлөөлөд төлж штэ. Тийм учраас бол төсөв санхүүгийн боломж бол маш одоо хязгаарлалт байна. Би дөнгөж сая сангийн яамны сайттай уулзаад тоовос асууж ирсэн. Энэ хөрөлсөхийн засгийн газар байгуулагдаад жил араа хүрээг байна. Энэ хугацаанд чинь гадаадад орнуудад төлөх зээлийн хүүд 5.7 их найт төгрөг төлсөн байна. За одоо 9 сараас хойш он дуустал бол 875 тэрбум төгрөгийн зээлийн хүү одоо төлөх ийм л одоо хугацаа төлсөн гадаад өр төлбөрийн хугацаа шахуу одоо байгаа учраас бол бид нар яг бас нэг засгийн газар болсноос хойш төсөв санхүүгийн байдал жаахан сайжирж байгаа орлого нэмэгдэж байгаа юм бол би яг энэ эдийн засгийн боломжтой тулгуурлаад цалин одоо нэмэгдэх харах хэмжээ авсан шүү дээ. Нийтдээ бол бид сая 56 тэрбум төгрөг багтааж бол нэмсэн. Энэ чинь бол эх ондоо нийлээд очихлоор бол төсөв бүтэн жилийнхээ ачаал авлаад 165 тэрбум төгрөгийн нэмэлтийн хүүсэр авна. За эх жилээс эхлээд бид 1 сарын 1-ээс эхлээд төрийн албан хаагчдын цалинг одоо тодорхой хэмжээгээр нэмэгдүүлнэ гэдгээ бас асагтаар ярьж байгаа. Ингээд одоо энэ цалин нэмэгдүүлэх арга хэмжээг бидний бөөн одоо чадахгүй байна. Үе шаттай одоо нэмэгдүүлэх арга хэмжээ авъя л гэж байна. Хамгийн гол нь одоо энэ үйлдвэрчний хэвлэлийн байгууллагууд ажил хаях хамгийн хүнд одоо аргыг одоо сонгосон нь бол засгийн газар бол харамсаж байгаа. Гэхдээ энийг одоо би нэг одоо хууль ёсны юм уу хууль босуу гэж нэг одоо маргамааргүй байна. Яг одоо өнөөдрийн хүчин төгөлдөр мөрдөж байгаа хөдөлмөрийн тухай хуулийг харахаа үзэхээр бол хууль бусад гэж одоо хэлэх одоо үндсэлтэй байна гэж бид бол үзэж байгаа. Гэхдээ одоо ингээд хууль бус гэж одоо бас нэг одоо маргалдаад тах сонирхолгүй байна. Хамгийн гол нь одоо ширээ нар цугаад зөвшөлтсөд учраа олзоод явж олон мянган хүүхд ирэх ашиг асуудал үүсэж байна.
засгийн газар дээр танилцуулгачнаар бол 90,000 хүүхэд өнөөдөр хичээл сургууль явж чадахгүйс асуудал байгаа шүү дээ. Тийм учраас бол би маргаашнаас үйлдвэрч нийлэлийн байгууллагуудаа өнөөдөр ерөнхий сайттай бас уулзаж нөхцөл байдлыг ярилцсан, бас тодорхой чиглэл авсан. Ингээд маргааш үйлдвэрчний байгууллагуудтайгаа бас уулзаж 4 шаардлага тавьж байгаа юм. Энэ 4 шаардлагыг нь одоо хүлээн авах одоо тийм одоо боломж байна уу юу гэдгийг одоо ярилцъя. Засгийн газраас тодорхой бас хувь руу танилцуулна. Ингээд маргаашнаас одоо бид ширээний зөвшөлтслийн үйл ажиллагааг үргэлжлүүлэх юм саналтай байна. Энд үйл ажиллагаа бас нэлээд үр дүнтэй болоод багш нар нь одоо ажил саялтаа зогсоогоо дөрвөн одоо энэ хүүхдүүдийн сурч боловсроход эрхийг нь одоо хамгаалах гэсэн юм одоо байсуртай байна. Энэ чинь засгийн газар миний санаж байгаагаар бол засгийн газар бүрдээд шууд 3 талд хэлэлцээр хийгээд тэгээд та бүхэн бас салин нэмлээгээд ярилцлага хийж ирсэн. Нэмжлээ гэдэг. Тэгээд тэрний дараа ингээд ажил хайлт болсон. А тэгээд нийгэм бол юу гэж ингэ нэмээд байхад яагаад ажил хийгээд байгаа юм бэ гэдэг асуултыг асуугаад байгаа юм л да. Тэрний багш нараас асууя гэж бодож байгаа. Одоо энд 84 дэх сургууль 112 дугаар сургууль 23 дугаар сургуулийн багш нар байгаа. Би 112 дугаар сургуулийн багш нараас асууя. Энэ цалин нэмснээр та бүхэн өнөөдөр яг хэдэн төгрөгийн цалин авж байгаа? Дунджаар. Яг одоо дунджаар бол хэдэн төгрөгийн цалин авж байна гэж. Ажил хийсэн багш нар маань эсвэл энэ ажил хийгээд байгаа багш нараас бага цалин аваад байгаад байгаа юм. Та бүхний цалин ийм ялгаатай байгаад байгаа юм. Ягаад нэг хэсэг ажлыг нэг хэсэг ажиллаа хийгээд байгаа юм бэ гэдгээс би асууя гэж бодсон. Яг өнөөдөр хэдэн төгрөгийн цалин авж байгаа юм бэ багш нар? Сошиал дээр одоо чиглэл манлаа энд бол байна л да. Бага ангийн багш, цэцэрлэгийн үндсэн багш гэж байгаа. Цалин нэмэгдүүлэх юм нь бол 550 мянга 400 төгрөг байжээ. Цалин нэмэгдсэний дараа 618 мянга 8 төгрөг болсон байгаа. Дунд ангийн багш бол нэмэгдэхээс өмнө 550 мянга 369 төгрөг. Нэмэгдсэний дараа 594 мянга 399. Гэхдээ энд нөө нэг нэмэгдэл хөлс нийт ингээ явахлаар бага анги болон цэцэрлэгийн багш 791 мянга 50 төгрөг гэж байгаа. Харин дунд ангийнх болохоор 760 мянга 830 төгрөг болж нэмэгдэжээ гэдэг ийм юм бол байгаад байгаа. Тэгээ энд бодиттой юу? Та бүхэн яг ингэж авч чадахгүй болоод цалин авахгүй бол эсвэл та бүхний цалин ялгаатай нэмэгдэжээд яг одоо энд ирсэн хүмүүс тийм байгаад ажил хаяад байгаа мó гэдгийг би асуумаар байна л да. Ингээд хоёр төлөөлөл ээжлээд хариулах уу? Та өөрийгөө танилцуулаад яриарай. Микрофон шилжүүлж. За сайн байцгаана уу. Одоо энэ сайхан боломж олгож бас нүүр тулан уулзаж үзэл бодлоо илэрхийлж сууж байгаа та бүхэнд баярлалаа. Тэгэхээр саяын энэ мэдээллийг би одоо жоохон няцаах чинь л да. Юу гэхээр 2014 оны засгийн газрын 75 дугаар тогтоолын 1-р хавсралтаар бол бидний цалин ТÜБ-ийн 4-өр цалинждаг. Энд анх 1-5 жилд ажиллаж байгаа багш маань 535 мянга 286. Тэгээд дээр нь 6-аас 11 жилийнх 539 мянга 547. 12-оос 16 жил нь болохоор 550 мянга 369. Гэх мэтлэн явсараад хамгийн олон жил ажилласан багш буюу 25 жилээс дээш ажиллаж байгаа багш нь 608 мянга 457 мянган төгрөгийн яг үндсэн цалинтай байгаа. Яг ийм бодит байдал юм байна бид нар. Энд бол нэмэгдэл цалин гэд яригадаад байна л да бас. За. Тий. За тэгвэл тэр нэмэлт сар бүрийн цалингийн 45%, зуны 3 сар 48 хоногийн амралтын мөнгө, 5 жилд 1 удаа 6 сарын цалинтай тэнцэх тэтгэмж, илүү цагийн урамшуулал, дэвтэр засалтын мөнгө, анги даатгалын 10% гэдэг ийм юм үнэхээр байдаг юм уу? За тэгэхээр наад төр чинь бас нэг сайхан тодруулах хэлээ л да. Нийтдээ манад 48 мянга гаруй багш байдаг. Энэ 48 мянган багш нараас одоо яг үнэндээ анги даалтыг энэ Монгол улсынхаа хэмжээнд 19 мянган бүлэг байгаа. Өөрөөр хэлбэл 19 мянган багш маань анги даах боломжтой. Гэвч цэцэрлэгийн багш нарт анги даалт өгдөггүй. Анги даалт гэж байдаггүй. Тэгэхээр энэ хэдэн хувийг хамрах вэ гэдэг нэгдүгээр асуудал байна. Наа чинь хоёрдугаар нь гэвэл 45% урамшуулал гэж ярьдаг. За энэ бол өнгөрсөн жилийн 12 сарын 8-наас хойш 60% гэж нэр томьёороор шилжсэн байгаа. 60 хүртэл хувь гэд. Яг үнэндээ энэ бол 45-аас 60% хооронд өгөгддгөө мөнгө. Энэ яг гэхээр төсөв өөрөө цаанаасаа маш их таналттай тусгагдсан байдаг. Сургууль дээрээ ирэхээрээ одоо нэг яг нэг хүнд дундажлахад 10-аас 15%-тай дундажлагддаг. Энийгээ сургууль нь одоо арай гайгүй ажилласан багштай нэг 16-7% юм уу 21% болгоод ингээд нэг ста нэг нугалж таны хэлж байгаагаар яг ийм бүгд авдаггүй байна л гэж байна. Авдаггүй. Энэ авдаггүй. За дараагийн асуудал нь гэсэн мэлээ.
За дэвтэр засалт гэж байна. За бид 1994 онд 95 оны 4 сарын 8-нд анх багш нар энэ цалин хөлсний асуудал дээр тэмцэл үүсгэж одоо үнэлэгддэг хөдөлмөрүүдэд одоо үнэлгээжүүлж хөлсжүүлж ирсэн л дээ. За бид нарт одоо тэр үед юу вэ гэхээр дэвтэр засалт, сэдвийн боловсруулалт, шалгалт шүүлгийн цаг, анги даалт, жижүүр багш хийх, дугуйлан секц ажиллуулах, хичээлээс гадуурх ажил, ур чадварын гих ийм 8 нэмэгдэл одоо уг нь тооцож өгдөг ийм сайхан журамтай байсан. Энэ үйл явцсан байна. 2007 оноос хойш ерөнхийдөө бүгд бараг байхгүй. Одоо ганцхан биднэрт анги даалт гэдэг л нэмэгдэлтэй болсон. Энэ нь ердөө 10%. Гэхдээ хэрвээ тухайн ангийн багш, тухайн ангийн хүүхдээс ямар нэгэн асуудал гарах юм уу, эцэг эхээс гомдол ирэхэд бидний энэ 10% 5, 4, 3 болоод хувирчдаг ийм юм байгаа. Анги даалт. Дараагийнх нь юу байлаа? За одоо жилд нэг удаа ойлголоо. Ерөнхийдөө ийм олон нэмэгд байгаа бол та автуу хийж байгаа юм байна. Тэгэхээр хэдүүлээ ингээ олон зочин ирсэн учраас уучлаарай. Таны яриаг бол ерөнхийдөө ойлгосон. гэдэг маань зөвхөн хөдөө орон нутагт бүсчилсэн аймагуудаа тийм нэмэгдэл өгдөг юм аа. Тэгэхээр бидний хувьд энэ бол тэнцвэрт байсан. Энд дээр Засгийн газараас цалин тогтоохдоо төрийн захиргааны албан хаагч болоод төрийн тусгай албан хаагчдын цалинг бол яг цалингийн шатлалыг нь бол баталж өгж байгаа юм. Төрийн үйлчлэгээний албан хаагч буюу багшийн инженер дээр бол цалингийн доод жишгийг бол баталж өгж байгаа. Тэгээд энэ бол доод жишг. Үүнээс дээш одоо цалин өгөх юм бол тэр цалингийн сандаа багтаагаад ажлын одоо үр дүнгээс хамаарат илүү одоо дээшээ цалин өгөх нь бол төсөв загчтай бол байх. За манай төсөв загчдын нэг одоо гомдол ярьдаг нь бол хэдий тэгж хийж байгаа ч гэсэн цалингийн сан хөрөлцөхгүй байгаа учраас доод жишгээс дээгүүр одоо тогтоож өгч чадахгүй байгаа гэсэн гомдлоо ярьдаг. Одоо бол сая тэр цэцэрлэгийн багш шүү тийм ээ. Цалин нэмхийн өмнө бол сүлжээний цалин энэ ч яг одоо цалин хөлс гэдэг утгаар яг үндсэн цалингаа хэлж байгаа. Цэцэрлэгийн багшийн хамгийн доод цалин бол 535,286 байсан. Дээд тал нь бол 608,400 байсан. Одоо саяны цэцэрлэгийн багшийн чинь бол 12.4% нэмээд өгсөн. Энээс ингээд үзэх юм бол 600,900 төгрөг хамгийн бага нь. Үндсэн цалин хамгийн бага нь. Дээд нь бол 683,879 болж байгаа. Тэгээ энэ үндсэн сүлжээний үндсэн цалин дээр нөгөө бидний яриад байгаа нөгөө нэмэгдэлсэн бодогдохлоор цалин хөлс гэдэг утгаараа бол эн чинь бол энээс дунджаарны 20-20% нэмэгдээд бодогдож байгаа л гэж байна. Ерөнхий боловсролын сургуулиуд дээр бол 535,286 байж байгаа. Дээдл нь 608,450 байсан. Сүлжээний цалин сүлжээ шүү дээ. Доод сүлжээ. Тэгээ одоо саяны нэмэгдсэн 578,100 болоод дээдл нь 650 болж байгаа. Тэгээ энэ дээрээс л одоо нөгөө нэмэгдэл хөлс нь бодогдоод нөгөө цалин хөлс гэдэг утгаараа одоо бол биднийх бол сая цалин хөлс нэмэхээс өмнө багш нарын цалингийн дундаж бол сүлжээний дундаж нь 570,000 төгрөг байсан бол одоо сая нэмэгдснээр 630,000 болж байгаа. Яг цалин хөлс гэдэг утгаараа аваад үзвэл багш нарын цалин хөлсний дундаж нь бол 785,000 төгрөг байсан. Саяны нэмэгдлийн дараагаар бол багш нарын цалин хөлсний дундаж энэ бол ерөнхий боловсролын сургуулийн багш нарын 805,000 төгрөг болж байгаа. Ийм л одоо тооцоод байгаа. Саяны засгийн газрын гаргаж байгаа шийдвэр чинь бол үндсэн цалингийн жишгийг л доод жишгийг л одоо баталж өгч байгаа л гэж ойлгох хэрэгтэй. Ерөнхийдөө энэ ажил хаях асуудал гинтлэн гарч ирээгүй шүү дээ. Бид 2017 оноос эхлээл цалин нэмэгдүүлэх асуудал тавьсан. За тэгээ хүүхдийн эрх гэж яригдж байна. Хүүхдийн эрхийг бид нэр дээдлэн. Гэхдээ энэ олон ажил хийж байгаа багш нарын цаана бас өчнөө олон мянган хүүхд байгаа гэдгийг бодох хэрэгтэй. Гэтэл цалин нэмэгдүүлсэн биш. Биднэрт ноднин нэг удаагийн урамшуул засгийн газраас нийт төрийн албан хаагчдад 300,000 төгрөг хуваарлсан шүү дээ. Гэтэл энд 300,000 төгрөгөө энэ жил одоо нөгөө өгөхгүйгээр 8% цалин 8-аас 12.3% нэмэгдэл гэдэг чинь энэ урамшууллын мөнгөнд орчод байгаа. Тэгэхээр энэ дээр бол бид нар цалин нэмэгдсэн гэж ерөөсөө үзэхгүй байгаа. Тийм учраас энэ ажил хаях 300,000 төгрөг нэг удаа олгох биш цалин нэмж байгаа нь буруу юм аа. Энэ 300,000 төгрөгөө 300,000 төгрөг аммаар байна. Үгүй энээсээ нийт 8% нь цалин руу оруулчихж байгаа. Бид үлдсэн мөнгийг цалиндаа шингээгээд үндсэн цалингаа нэмэгдүүлье гэдэг шаардлага тавиад байгаа. Ийм асуудал. Тэгэхээр бол засаг бол өнгөрсөн жил багш нарын
бодит орлого нэмэгдүүлгийг нэг удаагийн арга хэмжээ аваад 54 тэрбум төгрөг багтаагаад багш нарт төрийн албан багшд бол урамшуул болгосон. Энэ бол бас нэлээд шүүмжил дагуулсан. Үр дүнгүй одоо арга хэмжээ авлаа. Хавтгааруулан олголоо. Энэ бол гэхдээ цаг цалинд нь шингэхгүй байна. Байнгын орлого биш. Нэг удаагийн арга хэмжээ боллоо гэд маш их одоо шүүмжил дагуулсан шүү дээ. Тэгээ бид нар энийг ч гэсэн удаас 3 талд хэлцээ дээр ярьж ирсэн. За манай үйлдвэрчнийх бол үндсэндээ бол үндсэн цалинд нь шингээхэд бол энэ бас буруугүй юм аа. Нэг удаа аваад дуусчих нь 300 мянган төгрөг нэг удаа аваад дуусна. Тэгээд одоо 10 сар цалин авахд бол 300 мянган төгрөг байхгүй. Үндсэн цалин хуучин хэвээр юм байх юм аа гэж. Ийм асуудал нэлээх одоо яригдсан учраас бол нэг удаагийн арга хэмжээ биш одоо болгоё. Тэгээд 300 мянган төгрөгийнхөө их усаар 56 тэрбум төгрөгөндөө багтаагаал төрийн албан агчдынхаа цалингийн нэмэгдүүлчих. Ингэх юм бол байнгын одоо үндсэн цалин нэмэгдээ байнгын орлого нэмэгдэх их усрал болох юм а гэж. Ингэж л тооцсон шүү дээ. Одоо та бүхэн нэг удаагийн тэтгэвч авсан дээр байна уу? Үндсэн цалингаа нэмэгдүүлээд байнгын орлого болоод авсан дээр үү? Би нэг л жишээ хэлье. Саяны 56.2 тэрбум төгрөнд багтаагаад үндсэн цалингийн чинь та бүхэн шамлаад 8% нэмсэн ингээд эн чинь бол ингээд байнгын одоо орлого болоод үндсэн цалин чинь байнга 8% нэмэгдээ явчих. Одоо саяны тэр 56 тэрбум төгрөгөөр зөвхөн 9 сараас он дуустал үндсэн цалингийн чинь олгоход 56 тэрбум төгрөг зарцуулж байна. Энэ чинь эх жил дээр бүтэн жил дээр таны одоо орлого болоод очих учраас энэ жил зарцуулж байгаа энэ 8% зарцуулж байгаа 56 тэрбум төгрөг чинь эх оны төсөвдөр ачаал болоод бүтэн жил дээр очих учраас 165 тэрбум төгрөгийн нэмэлт ачаал болоод төсөвдөр очиж байгаа. Тэр хэмжээгээр бол 165 тэрбум төгрөгөөр төрийн албан агчдын орлого нэмэгдэнэ гэсэн үг. Нэг удаа та бүхэн 56 мянган төгрөг аваад явахын дээр өнөө бүтэн жилийнхаа турш 165 тэрбум төгрөг болоод одоо аваа явах нь боломжийн дээр өнөдөг. Энэ бол та бүхний л одоо сонголт тэгээд үйлдвэрчэнтэйг ярьж хаад энэ нь илүү одоо ашигтай учраас энэ одоо үндсэн цалин нэмэгдүүлэх арга хэмжээ болоод аваа явъя гэсэн. Хоёрдугаар засгийн газар бол төсөв санхүүгийн байдал жаахан одоо дээрдэж байгаа учраас энэ төсөв санхүүгийнхаа боломжийг энэ төрийн албан хаагчтай бодит орлогыг нэмэгдүүлэх рүү чиглүүлээ л гэж байгаа шүү дээ. Өмнөх засгийн газар чинь та бүхэн мэдж байгаа. Их хурл 17 онд их хурл 29 дугаар тогтоол гаргаад төрийн албан хаагчдын цалин одоо нэмэгдүүлэхгүй байх, хүссэн төвшөнд нь зарцаах гэсэн шийдвэр хүртэл гаргаж ялла шүү дээ. Шууд төсвийн засагчдын бас эрхийг одоо бас боо хаагаад төрийн албан хаагчдын зэрэг дэвийг нэмэгдүүлэхгүй байна, цалингийн шатлыг нь ахиулахгүй байна гэсэн тогтоол гаргаж ирсэн. Сая одоо бид нар үйлдвэрчний эвлэлийнхэнтэйг ярьж байгаад энийг одоо өөрчлөё. Цалин хөлсөө одоо бас жаахан нэмэх энэ чиг рүү орё. Нэгэнт одоо шахалт байна, шаардлага байна, хэрэгцээ байна. Нөгөө талаасаа эдийн засаг бас жаахан боломж гарч байгаа учраас бүх юмыг тэр одоо зээл зээлийн хүү төлж байгаа гэж одоо бас ярхан одоо болиё гэд. Тэгээ одоо сая манай Бацрыг дараа мэдж байгаа. Үйлдвэрчлэг ярьж байгаад сандаа бид гаргасан, 3 тал гаргасан, засгийн газар танилцуулсан, засгийн газар дэмжсэн. Одоо бид төсвийн төсөөл өргөн барихтайгаа хамтраад их хурлын тэр 29 дугаар тогтоол төрийн албан хаагчдын цалинг нэмэгдүүлэхгүй байх, хөрсөн төвшөнд нь хадгалах, сарцаах гэсэн залтыг өөрчлөе, хүчингү болгоё. Хоёрдугаар төрийн албан хаагчдад зэрэгдүү болохгүй байх, цалингийн шатлыг нь нэмэгдүүлэхгүй байх гэсэн энэ их хурлын тогтоолоо өөрчлөлийгээ санал нэгдээд засгийн газар дэмжсэн. Одоо манай үйлдвэрчний төлөөлөл мэдж байгаа. Ингээд засгийн газар чи ингээд жаахан эдийн засаг жаахан эерэг өөрчлөлт гарч байгаа учраас энэ одоо өмнө нь одоо бас хорж ясан, хязгаарч ясан энэ юмнуудад чөлөөлж өгөө. Ингээд цалингаа үе шаттай нэмэгдүүлэх арга хэмжээг орё л гэж байгаа гэдгээ бодит үнээр би одоо хэлж байгаа. Одоо манай Эрдэнэ утгаар Бацар дарга одоо нэг нүрээ харж байгаа үнэ ингээд одоо хэлчих хэрэгтэй л. Тэгж хэлцэл хийсэн юм биш үү? Тэгээд яахад Одоо би харин бүр яах гэдэг юм л та. Ер нь энэ цалин 8% нэмсэн, за урамшуул байсныг цалинлоо шингээцсэн гэдэг ийм байдал бол энэ эцэг төгсгөлгөө үргэлжлээд байх нь бол өөрөө утгагүй. Тэгэхээр хамгийн сүүлд цалин нэмснээсээ хойш бол бодох хэрэгтэй. Яагаад энэ багш нар ингээд цалин одоо 50% нэм, 30% нэм жагсаал цуглаа хийгээд одоо ажил хаялтандаа хүрвэ гэж. Тэгэхээр хойшоо 4 жил ухраагаад аваад үсэх юм бол тэр үед 500 мянган төгрөгийн түрүүний хэлдэг багшийн 500 мянган төгрөгийн тогтоосон хамгийн сүүлд цалин нэмэхэд нэг ширхэг доллар одоо 1790 төгрөг байсан. Өнөөдөр 2474 төгрөг. Монгол банкны одоо сайт дээр бол байж байгаа. Тэгэхээр энэ бол ойролцоогоор 37%-аар одоо төгрөгийн худалдаа авах чадвар унтсан байгаа юм аа. Тэгэхээр багш нарын юу гэхээр тэр үеийн 500 мянган төгрөг өнөөдрийн одоо 300 мянган төгрөгийн худалдаа авалт одоо болж хорж байгаа. Тийм учраас өнөөдрийн одоо цалин нэмж байгаа одоо 40-с 100 мянган төгрөг нэмэгдэж байгаа. Энэ хувь бол одоо үндсэндээ бол яг бодит худалдаа авах чадварыг нэмэхэд хэмжээний бол гүйцэхгүй байна. Тийм учраас хавар бол одоо та нар санаж байгаа бах. Багш нар бол энэ асуудлыг бол одоо жил дамнан бол тавьсан. Төрөүний чин зэрэг сайдын хэлдэг тэр нэг удаагийн урамшуул гэдэг байдлаар энэ аргалаад явмааргүй байна гэдгийг бол үйлдвэрчэнд тавьж ирсэн. Гэхдээ
нэг удаагийн урамшууллын сан 56 тэрбум төгрөгтэй дахиад тодорхой хэмжээний сан нэмээд засаг маань одоо нэг удаа нэмэхдээ ядаж одоо нэг 20-30% нэмчих байх гэдэг ийм хүлээлтийг бол хүмүүст байсан. Тэгээд 6 сард үндсэндээ үйлдвэрчний эвлийн байгууллага бол ялангуяа боловсролын салбарт хүүхдийн эсэлтийн ерөнхий шалгалт болчлоо. Одоо энэ ажил хаялт маргаана зогсоо. Энэ амар ихэд одоо үндсэндээ олон улсын валютын сантаа бас зөвшөлдсөх юм хугацаа байгаа учраас засгийн газрыг бол хүлэе. Ажлын хэсэг гаргасан одоо ийм процедур болсны дараа үндсэндээ 300 мянган төгрөгийг чинь 8%-аас 12% нэмсэн шүү гэдэг дээр бол одоо санал нийлэхгүй байгаа. Тэр нь 4 жил хөдлөөгүй цалин хөдлөсөн гэдэг бол бас тэрийг бол цалин бол нэмхийн хувьд бол одоо нэмж байгаад нь бол бид нар бол талархаж байгаа тодорхой хэмжээ. Гэхдээ өнөөдрийн хувьд одоо би хамгийн түрүүн асуусан яавал ажил хаяж зогсгоо гэдэг түрүүн бид нар бол засгийн газар дээр одоо баг үндсэндээ 7 хоног одоо хэд хэдэн ч удаа уулзлаа. Үндсэндээ энэ жилийн хувьд одоо багш нарыг бол нэг жигд одоо тодорхой хуваар нэмчээч жоохон нэмээд. Одоо нэг 8-аас 12 гэж байгаа бол энийг бол дөрөж 9 сарын 1-ээс нэг 20 орчим хуваар нэмчүүл яасан юм бэ? Ингэх юм бол ойролцоогоор тооцоол одоо тэр сангийн сайдын хэлээд байгаа нэг их 80 төгрөг мөрөг гэдэг ийм том байдлаар ингээд тооны зөрүүтэй байхгүйгээр ойролцоогоос нь 20-30 тэрбум төгрөгийн одоо их усрыг энэ жилдээ шийдчих юм бол үндсэндээ одоо багш нарын тавьж байгаа эхний шаардлага бол биелэх юм байна. Гэхдээ энэ тал дээр бол хоёр талаасаа уулзъя. Яг хэний хэдэн хуваар яаж нэмэх вэ? Засгийн газар бол одоо энэ жил 20% нэмэх болцоо бол одоо үндсэндээ бол алгаа. Тийм учраас арай жоохон одоо гэдэг ийм ярианддаг яг 3 сар хүлээж чийчээр гэдэг юм шүү. Тий, тэгэхээр бид нар 19 оны 1 сарын 4 жил хүлээсэн хүмүүс гэдэг уйлдуулал гэдэг юм шүү. Тий, 4 жил хүлээсэн хүмүүсийн хувьг бол одоо ойлгох хэрэгтэй. Тэгэхгүй бол одоо багш нарыг эцэг эхчүүд хүүхдэд дунд тавиад ажил хаялт одоо ингээ хийж ийн гэдэг байдлаар нийгэмд бүр талцал болгоод явах юм бол энэ эргээд өөрөө энэ салбарын одоо бас онцлог салбар, эмзэг салбар учраас одоо ийм байдлаар нийгмийг бол одоо талцуулмаар байгаамаа. Тэгэхээр одоо асуудлыг өнөө маргааш шийдэх одоо олон мянган 2-300 мянган хүүхд одоо хүлээж байгаа. Тэгэхээр засгийн газар бол маргааш өглөө засгийн газрын хуралдаантай юм шиг байгаа. Тэгэхээр энэ санхүүгийн их усрыг бол тодорхой хэмжээгээр шийдвэрлээ. За үйлдвэрчний эвлийн байгууллагууд 19 он гараад одоо засгийн газар маань бол цалин бас дөрвтэй нэмье. Ингээ гэдэг саналыг бол тавьсан. Тэрийг бол үйлдвэрчний эвлийн байгууллагууд хүлээж авч байгаа. Нэг дор 50% биш ээ. Бүх хүнийг биш ээ. Эхний ээлжинд багш нараа тийм үү. Дараагийн ээлжинд одоо эмч нараа гэдэг юм. Ийм байдлаар системтэй тавья. Тэгэхгүй болохоор одоо сангийн сайдын яриад байгаагаар бол үйлдвэрчний эв 50% нэмгээд байгаа маа. Нэг их 80 төгрөг хэрэгтэй байгаа маа. Тэгэхээр нийт 190 мянган хүнээ одоо сайд нар өөртөөсөө ахуулаад бүгдийг нэмэх гэдэг шүү дээ. Тэгэхээр ийм байдлаар бас асуудал хандахгүйгээр арай жоохон ойртё. Тэгэхээр маргааш бол бас тодорхой хэмжээний үр дүнд бол хүрэх байхаа гэж найдаж байгаа. Үйлдвэрчний эвлийн байгууллага одоо багш нарыг ажил хаялаад эндээ одоо байлгаад байгаа зүйл ерөөсөө биш. Гишүүдтэй бид нар бол одоо үйлчлэх ёстой. Гишүүд маань өөрсдөө энэ эцсийн шийдвэр бол гаргана. Гэхдээ хоёр тал бол үйлдвэрчний эвл та нар үйлдвэрчний эвлийн бас төв байгууллагаас ирсэн. Эцэгчүүдийн ирсэн саналыг би ярил л да. Үйлдвэрчний эвл ер нь яагаад заавал цалинтай дандаа зурлалт юм бэ гэж тий. За одоо юу гэдэг ажлын хөдөлмөрийн аюулгүй ажиллагаанаас болж хүн нас урж бэртэж гэмтэж байгааг яагаад ярьдах юм бэ? Тийм ээ. Цалингаа өгөхгүйгээс болоод хүн амиа хорлох хэмжээнд хүрч ин тэрийг яагаад та нар ярихгүй байгаа юм бэ? Зөвхөн яагаад заавал цалин ярьд юм бэ? Тэгээ яагаад 9 сарын 1 болж байхад цалин яриад хүүхдүүд охироод байгаа юм бэ гэдэг зүйлийг эцэгчүүд хэлсэн байсан л да. Тэгэхээр дэлхийн аль ч улс оронд бол үйлдвэрчний эвлийн ажлын үндсэн ажил бол цалин байна. Бодит орлого, амьдралын чанар сайжруулах. Гэхдээ ганцхан үйлдвэрчний эв цалин ярьдаг. Та нар санаж байгаа бох тийм үү? Сая хавар бол одоо бид нар тэтгэврийн насыг нэмсэн одоо энэ шийдвэрийг жил гарсан эсэргүүцээж одоо бас тодорхой уян хатан болголоо. Дээрэс нь татварыг одоо 7 төрлийн татварыг нэмсэн гэдэг бас засгийн газартай ярьж байгаад бас буулгасан. За сая бол одоо бас хөдөлмөрийн өсний доод хэмжээгөө бид нөх нийт хувийн эвшин салбарт ажиллаж байгаа хүмүүс гэлээ. За хөдөлмөрийн аюулгүй байдлын асуудал бол одоо ганцхан үйлдвэрчний эвлийн ажил биш. Засгийн газрыг бол одоо бид нар дахиад төсөвтэй хөдөлмөрийн аюулгүй байдлаа мөнгөө тусгай яриа гэдэг зүйлийг ярьж байгаа. Хувийн эвшин салбарт бол үйлдвэрчний эвлийн байгууллага захиргаа бол нийлээд цалин өсөө нэмээд явж байгаа газрууд байна. Харин одоо төрийн үйлчлэгээний салбар багш нар маань одоо тэр төлбөрөө хоцорчоод байна. Төрийн үйлчлэгээний албаа агчийг хамгийн доод шатлын руу орчоод байгаа тэр төр маань одоо эхний ээлжинд анхаарат байгаа. За бусд нь бол бас тодорхой хэмжээгээр бас хүлээж бас болж явах байхаа гэдэг ийм л байр суурийг. За баярлалаа. Тэгэхээр манлаа сошиал дээр эцэгчүүдийн үзэгчдийн байр суурь ямар байр суурьнд сонирх вэ? За ер нь бол би энд бас нэг юм үзүүлмээр байна л да. Энд бид нар бас нэвтрүүлэг хийхээс өмнө Twitter дээр зүгээр л ингээд багш нарын ажил хаяхан зөв үү гэсэн юм санал асуулга явуулсан. Энд бол 59% зөвөө, 16% нь бол буруу, 8% нь хүүхдүүд хохирч байна. Одоо болиё гэд 17% нь засгийн газар цалингаа нэмэ гэдэг ийм л судалгаа. Тэгээ зөвхөн ТV чат байж байгаа Twitter дээр байгаа. Энэ оролцож байгаа хүмүүс бол ингэж хэлсэн байх юм. Өнөөдрийн хувьд бол ер нь бол цалин нэмлээ гэхэд одоо энэ маань
одоо зөвхөн багш нарт байх уугүй юу гэдэг дээр бас эцэг эхчүүд зарим нэг хүмүүс бол саналаа хэлсэн байна л да. Сая төгрөг болгоё гэх болголоо гэвэл тэгвэл одоо энэ цаашаага энэ тэтгэмжүүд одоо нэг юунууд байгаа шүү дээ. 45% нэмэгдэл сар бүр яадаг нөө анги даалтын 10% эдгээр бас дахиад нэмэгдэхүү гэдэг бас юмнууд бас явагдаад байна л да. Энэ дээр бас ямар шүү хариулт байх бол гэдэг байна. Дээр нь түрүүн хүүхдийн эрх ярьсан. Хүүхдийн эрхийн асуудлаар үйл ажиллагаа болдог төрийн байгууллагууд ирсэн байна. Тэгэхээр одоо юу гэдгийг та бүхэн одоо багш нарын ажил хаялтыг юу гэж үзэж байгаа? Ерөнхийдөө энэ хичээлийн жилийн эхэнд болж байгаа энэ асуудалд хүүхд хамгааллын асуудалд бид нэр хариу үйлчлэгээ үзүүлэхдээ хэр бэлэн байна вэ гэдгийг шалгалаа гэж ойлгож байна. Багш нарын ажил хаялтын тухайд иргэний нийгмийн байгууллагууд ялангуяа хүүхд хамгааллын үндэснээс үлжээ. Хүүхдийн оролцоог дэмждэг хөгжлийн үндэсний байгууллагуудын сүлжээ хамтраад өнөөдөр байр суурь илэрхийлэхдээ ажил хаялтын тухайд багш нартай сайн муу сайхан муухай зөв буруугийн тухай асуудал ярихгүй. Энэ бол бидний оролцдог шийддэг асуудал хэв хэмжээ биш. Бид хамгийн гол нь ажил хаялтаас үүсэж байгаа нөхцөлд хүүхэд эрсдэлд өртөхөд маш эмзэг болж байна. Энэ эмзэг байгаа байдал дээр бид нар яаж одоо уян хатан зохицуултыг хийх ёстой юм бэ? Нийгэм олон нийт, ялангуяа эцэг эхчүүд, ялангуяа байгууллагын удирдлага ажилтнууд энэ хүүхдийн эрсдэлт орчинд ойрхон болж байгаа энэ байдлыг илүү анхааралтай аваач. Энэ багш нарын буруутгаа шүүмжлээд аль нэг талд нь дэмжиж оролцоод ингэж байх нь бол бидний хувьд хин нэгэнд ашигтай байж болох ч нийтлэг эрх ашигт байна тохирохгүй байна. Нийтлэг эрх ашиг бол боловсролын үйлчилгээний чанар, хүртээмж, улам сайжрах ёстой. Тэрний төлөө ажил хайж байгаа байх, ажил хаялтын эцсийн үр дүн бол тийм болох байхаа гэж иргэний нийгэм байгууллагууд хүлээж байгаа. Гэхдээ ажил хаялт хугацаагүй байгаа нь бол бидний сэтгэл санааг зовоож байна. Олон 100 гаруй мянган хүүхэд гэртээ харах эзэнгөө ямар нэгэн дагуулах, зөвлөх, залах ийм удирдлаггүй болж байгаа тохиолдолд багш нар ч гэсэн өнөөдөр ажиллаа хайсан ч гэсэн та нар хүүхдийнхаа төлөө тэдний эрх ашигын төлөө санаа зовж байгаа. Тэрийг бол бид мэдчихэв. Тэгэхээр яагаад энэ эцэг эхчүүд ажилд гээ завгүй байдаг? Яг энэ моментод бид нар хүүхд хамгааллын асуудлыг хайчаад байгаа юм бэ? Маргалдагч талууд байр сууриа олоод энэ учир нашраа олтол хугацаа орноо. Энийг бол ойлгож байна. Аль нь хуулийн дагуу, аль нь хууль бус, алигаа зөвшөөрөх, алинтайгаа яаж зөвшөөрөхийг бид мэдэхгүй. Энэ бол бидний оролцох юм хэмжээ биш. Бидний хамгийн гол санаа зовж байгаа асуудал ажил хаялт ямар нэгэн хэмжээнд дэр хурдан шийдэгдээсэ. Аль болохоор хурдан энэ хичээл сургууль эхлээсэ. 1-р ангийн хүүхдэд бөөн гомдол байна, 12-р ангийн хүүхд бөөн гомдол байна. Дунд ангийнхан бол зарим нэг нь баярлаад л гүйж байна. Цаана. Гэвтэл энэ хүүхдүүд чинь ямар эрсдэлд орж байгааг та нар захаарсан сонсож байгаа шүү дээ. Иргэний нийгмийн байгууллагуудын үйл ажиллагаа хэвийн хэмжээнд явж л байгаа. Өнөөдөр 1-2 кейс авч байна. Ямар нэгэн байдлаар тэдтэй үйлчлэл үзүүлэх гээд явж байна. Одоо хамгийн гол нь бид нар хүүхдэд үүсэж байгаа нөхцөл байдлыг сонсож чадж байна уу? Тэр хүүхдүүдийг буруутгахгүй, багш нарыг бас буруутгахгүй. Аль нэгийг дэмжиж турхираад ингээд ах шаардлага бид нар нийгэмд огтоос алга. Бид эцэг эхчүүд олон нийт иргэнийхээ хувьд энэ маргаантай асуудалд зөв зөвтэй байр сууриас их ухаалаг хандаач, ухаалаг оролцож, хин нэгнийг турхираад, хин нэгний нөлөөд ятгалганд ороод байх юм бол энэ хүүхдийн асуудал хохирох гээд байна. Ажил хаялт бол өөрөө хүүхдийн эрхийн, сурах эрхийн асуудлыг байнга хөндөж идэг. Бүр зөрчиж байдаг. Тэгээд дээр нь одоо яг ингээд хайх хэзэнгүү нийгэм ямар эрсдэлтэй байгааг бид нар мэдж байгаа. Багшчгүй, эцэг эгч, төр засгийн байгууллага бүгд л мэдж байгаа. Хүүхдийн эсрэг хүчирхийлэл ямар байгаа, бид хүүхдэд яаж ханддаггүй, ямар цаг хугацаа гаргадаггүй гэд энэ бүхнээс харах юм бол хүүхдийн нөхцөл байдал улам дордож байна. Тийм ээ? Бөөн бөөнөрөөс илгүүцэж байна. Ажил амралт одоо ямар нэгэн зохион байгуулалтын юмд өөрсдөө ингээд аваад явчихж байна. Үе тэнгийнхнээ уруу татж байна. Яахаа мэдэхгүй гайхаж байна. Яг энэ моментод нийгмийн ажилтнуудын ажил үйлчлэгээ хаана байна вэ? Сургуулийн нийгмийн ажилтны тухайд, хорооны нийгмийн ажилтны тухайд, аль ч нийгмийн ажилтны тухайд бид нэг л статусаар ажилладаг. Тэгэхээр ажил хаялтыг дэмжиж байгаа, эсэргүүцэж байгаа гэдэг байр суурь нь биднэрт огт хамаагүй. Нийгмийн ажлын үйлчлэгийг энэ хүүхдэд яаж үзүүлэх гэж байгаа юм? Тэрийг яаж үзүүлэхээр зохицуулж байгаа юм? Хүүхдэд үүсэж байгаа нөхцөл байдлыг ажил хаялтыг зохион байгуулж байгаа төр хороо. Таны жавсаг үзэхлээ. Таны саний дээр яаж үзүүлж байгаа юм бэ гэдгийг би асуулт гэж ойлгохгүй. Та асуулт асуугаад яаж үзүүлж байгаа юм бэ гэдг нь ерөөсөө нийтэд хэрэгтэй асуулт. Гэхдээ энэ асуултыг огт хөндөхгүй цалингаа нэмээч, цалингаа болиоч, урд нь шийдээч, түргэлээч ингэсэн юм зүгээр татсан маргаандууд яваад. Бидний гол одоо асуулт бол өнөөдөр олон нийтэд хандаж уриалга тавьчаад одоо яг нөгөө нүүр тулаад уулзж байгаагийн хувьд энэ ажил хаялт чинь хугацаагүй байсан хിവэрэ байгаад байх юм уу? Ер нь ажил хаялтын дараа бол хүүхдүүд ямар нэгэн байдлаар ингээд сургалт хүмүүжлийн үйл ажиллагаа жигдэрхэл байгаа л да. Тэгэхээр урд өмнөх практикаас харахад бол одоо хүүхдүүд нэлээд ингээд ачаалд ордог. Цаг шахан хичээл нөхөн
Тийм ээ? Энэ дарамтыг одоо бид нар дахиад хүлээх үү? Тэгэхээр энийг одоо яаж зохицуулах гэж байгаа юм бол ялангуяа бидний эрх ашигын үдээс энэ хүмүүст бас энийг хандаж өгөөч, асууж өгөөч гэж байгаа. Тэгэхээр юуны өмнө энэ асуултыг тодруулдаг вэ? Боловсон шинжилгээний үйлдвэрчний хэвлэл бол багш нарын үнд бас хариулах байх гэж бодож байна. Ажил хийсэн багш нар яаж зохицуулах юм? Асууж. За ер нь бол энэ цалингийн асуудал дээр бол энэ манай энэ үзэгчч мэдж байгаа. Сүүлийн жилүүдэд бол ерөөсөө нэг хувиар нэмийч гэсэн ийм хилцээр хийгдэг байгаа шүү дээ. Гэхдээ цалин асуугаа. Цалин бол хийм ба. Яаж шийдэх юм? Тэгэхээр энэ дээр бол гол юм болохоор бид бол өөрсдийгөө бол энэ багш нар бол өөрсдийгөө нэлээд зольж одоо бас олон жил явлаа. Тэгээ одоо бол бас ингээд хүүхдүүдээ бодоод ингээд бид нэр өөрсдийнхөө цалин үлсийнхаа талаар ярихгүй ингээ байгаад байх боломж олцоо бага байна гэдэг ийм зүйлийг л манай багш нар ярьж байгаа. Үнэхээр одоо авж байгаа цалин амьдралд нь хүрж байгаа бол бид хүүхдийнхээ эрх ашигыг бол хамгийн түрүүнд бид шийдвэр гаргахдаа дандаа боддог. Өмнө сая манай багш хэлсэн. Хавар бид одоо бас хүүхдүүдийнхээ эрх ашигыг бодоод цалин нэмэх энэ тэмцлийнхээ үйл ажиллагааг хойшин тавиал намар болтуулсан. Намар эрэгт нь бол энэ засгийн газрын зүгээс юу гэсэн мэхээр цалингийн чинь бол ахиухан хувийн хэмжээгээр нэмчнэ. Та нар одоо 50 амгалан сайхан амраад ирээ гэдэг ийм зүйлийг хэлсэн. Тэгээ яг эренгүүт нь одоо цалин бол тодорхой цагаардын тавиад байгаа асуулт цалингаас хариулна. Хүүхдийн асуудлыг яаж шийдэж байгаа юм бэ гэж. Дараа нь ачааллах асуудал, нийгмийн хамгаалалтын хүүхдийн асуудал бол ажилтны асуудал. Үнэндээ бол одоо эрх ашиг нь бол ноцтой хэмжээнд бол хүрсэн байгаа. Хүүхдийн эрх ашиг. Нэг ангид бол 60 70 хүүхэд байна гэдэг чинь бол тэр хүүхдийн эрх ашигыг хохирооцсон байна. Тэрэн дээр бол одоо энэ эцэг эхчүүд бас байр суурь хэлэх байх. Тэр таны хүүхэд бол одоо тэнд сураад байгаа мó эсвэл тэнд очиж нэг цаг нөхцөгөөд байгаа мó гэдэг ийм асуудал гарч байгаа. Тэгэхээр энийг бол манай эцэг эхчүүд бол аль талдаа бол ярих хэрэгтэй асуудал. Багш нар бол аль болоход энэ боловсролын салбарын ирээдүйг одоо нэг айтайхан өнгөтэй өөдтэй байлгачих. Энэ салбарт нэг жаахан чанартай багш нар бас ажиллах. Одоо тэр боломж олцоог бас төрөөсөө бол бүрдүүлээд өгөөч гэдэг ийм зүйлийг л ярьж байгаа. Өнөөдөр багш болох сонирхол ерөөсөө хүнд алга байна. Энэ төгсөж байгаа хүмүүсд. Ерөөсөө л өндөр цалинтай тийм мэргэжлийг сонгоо явуулчих чинь. Тэгээ багш болж байгаа хүмүүс хамгийн багш болохын тулд бас яамнаас хөшүүрэг хийсэн байдаг тийм үү? Жоохон хөшүүрэг байна. Бас юу өгөөд, урамшуул энэ төр өгөөд, цөлбөрөөс нь өнгөлөг чөлөөлөх асуудал тавьсан. Тэгээд эцэг эхчүүдийн төлөөлөл ирсэн байна. Та бүхэн одоо хүүхдүүдэд яаж юм? Та одоо хүүхдтэй л байгаа ерхий боловсролын сургууль явж байгаа, зэрэг хийж байгаа. Хүүхдүүдэд одоо өөртөө ажиллаа эсвэл чөлөөлөгдөөд хүүхдүүдэд харж байна уу? Өдрөмжүүлэлт явуулаад байна уу? Яаж зохицуулж байна хүүхдүүдэд, эцэг эхчүүдэд? Та бүхэнд одоо энэ багш нарын ажил хайсан байдал маань яаж нөлөөлж байна? Нэг хоёр сонсогч юм те. Сонсогч байна. Яриа та. За та бүхэнд энэ орой мэндийг хүргэе. 84-р сургуулийн цэхийн зөвлөлийн дарга Нацхийн Баяраа гэж хүн байна. За. Бид хэд бас 4-5 ирсэн. Тэгээд сонсож байна, байрлал тал талын байр суурийг харж байна. Та нартай адилхан сошиалын мэдээлэлтэй байгаа. За бидний зүгээс бол хүүхдүүд нэг тийм эрсдэлд ороод 7 хоног асуудалд орсон гэж бид үзэхгүй байна. Бүтэн жилийн хугацаанд 30-уулаа суух ширээн дээр 60-уулаа суугаад хичээл хийж байгаа. Энэ өөрөө эрсдэл гэж бодож байгаа. Багш нар одоо 30 хүүхдэд заагаад авах ёстой цалингаа 60 хүүхдэд заагаад яг адилхан авч байгаа. Тэгвэл 2 дахин нэмж олгочоод бид нар ярих ёстой гэж бодож байгаа. Мөн анги тавхины хөрөлцөө муу. Өдөр одоо төрийн албаны өрөөнд нэг том дарга сууж байгаа. Тэгэхэд анги тавхин хөрөлцөхгүй байна. Эцэг эхчүүд бид нэр дотроосоо ярьж байгаа, нийлж байгаа, анги тавхимын тогтчлтыг хийж байгаа, гадна талынхын тогтчлтыг бас хийж байгаа. Бид ингээл багш нартайгаа ойлголцоод явж л байгаа. Тэгээд нийгмийн анхаарал нэгэнд хандсан дээр ганц сайлан бус асуудлыг нэг бүсэн шийдээд хоёр талдаа гурван талдаа суугаад ярилцах хэрэгтэй байх гэж бодож байна. Өдөр 17 онд за би сайн тоохгүй мэдэхгүй байна. Олон багш нар, олон эмчнэр Солонгослоо ажиллах гэж явсан. Би ойлгож талны ирж ирээгүй гэж бодож байна. Тэгсэн чинь 18 онд ягаад багш нарын юуны Солонгослоо явахаас ягаад багассан бэ гэсэн чинь багш нарыг ерөөсөө Солонгос явуулахгүй. Би зүггүй гэсэн гэж бодож байгаа. Тэгэхээр би энийг бол одоо багш нарын цалин муу байгаа учраас тэгээд багш нарт бага цалин өгчөөд эцэг эхчүүд бид нар багшаас чанартай боловсрол нэх ирэхгүй болчиход байгаа байхгүй. Хажууд нь хувийн сургууль байна шүү дээ. Тэндээ хөвгтөө өгөлд. 4 сая, 3 сая. Бид нар улсын сургуульд хөвгтөө өгч байна. Үндсэн үйлчин боловсролыг үн төлбөргүйгээр авах эрхтэй гэд заасан байгаа тийм ээ. Тэгээд та бүхэн бол 84-р сургууль бол одоогийн байдлаар ажил хийцэн байгаа багш нар. Тэгээд эцэг эхчүүд бол багш нарыг дэмжиж байгаа байр суурьтай байгаа маа гэж би таны ярианаас ойлголоо. Тийм үү? Тэгээ яг бүх эцэг эхчүүд 84-р сургуульд хэдэн хүүхэдтэй явж байна? Хэдэн мянган хүүхэд хичээлдэг юм? 50000 эцэг эхчүүд бүгдээрээ та бүхнийг дэмжиж байгаа гэж байна. За ингээ
Эцэг эхийн зөвлөл гэж байгаа учраас би тэгж асууж байна. Ирээний эхэнд ч Зөвхөн нэг сургууль. сошиалор ч гэсэн бүх юмд бол одоо эцэг эхчүүд их бухимдалтай тийм ээ. Хүүхдүүд их баларцсан байна гэдэг ийм тал руу бол нэг юм ирчлээ л дээ. Хоёр талцуулаад, гурав талцуулаад. Тэнд бас дэмжсэн гэдэг түрүүний санал асуултыг хэлсэн. Тэгэхээр яг хөө зүгээр дэмжиж байгаа эцэг эхчүүд бас байгаа. Дэмжээгүй эцэг эхчүүд бас байгаа гэж бодож байна. Бид бол тийм байр суурьтай. Өнөөдөр 84 дэх сургууль бол гаднах төвчлөлтөй эцэг эхчүүд багш нартайгаа хамтраад бид нар хийсэн. Танк техникийн хүрэлцээ бас муугаа. Мэдээж хүүхдийн аюулгүй байдлууд бол бид нар сургуулийн одоо нэгд анхаарал хандсан дээр бид нар нэг үсэн яриагаа ярих гэж бодож байгаа байхгүй. Багш нарын цалингаас гадна бид нар сургуулийн орчинд хүүхдийн аюулгүй байдлыг цалинг ярих гэж нэвтрүүлэг хийцээ. Өмнө нь бол хийсэн. Бид нар бас хангалттай ярьсан боловсролын яамнаас ирсэн. Боловсролын яамны дөрөв нэрмчийн дарга ирсэн учраас бол тэр хүүхдүүдийн хичээлийн хоцроглыг яаж ярих, ер нь одоо хүүхдийн эрх ашигыг яаж хамгаалах уу гэдэг толботоос асуудал ярих болов гэж бодож. Би бол зүгээр засгийн газар дээр яригдж байгаа нэг асуудлын ерөнхий боловсролын сургуулиудын ээлжи сургуулийн хичээлж байгаа одоо ээлжийг бол 3 ээлжээр одоо хичээлж байгаа ээлжийг бол 2 одоо ээлжтэй болгоё. За амжи бол одоо үндсэндээ 18, 19 онд бол үндсэндээ 2 одоо ээлж болгоё гэж. За манайхны гаргасан судалгаагаар бол 38 баг тийм ээ. Нийт Улаанбаатар хот бол 38 сургууль 3 ээлжээр хичээлж байгаа. Энэ ондоо тэгээд 19 ондоо бол үндсэндээ 100% шахаад одоо 2 одоо ээлжээр хичээлдэг болгоно гэдэг. Энэ бол үндсэндээ засгийн газраас хүүхдүүдийн сурах нөхцөл боломжийг хангах гэж томоохон арга хэмжээ гэж. Би үйлдвэрчний эвлэлийг бол гайхаад байдیں۔ Хамт 17 оны сүүлээр яамтайгаа манай боловсролын үйлдвэрчний эвлэл хамтын хэлцээр байгуулсан байдаг. Тэр хэлцээр дээр багш нарын цалин инфляцийн түвшинтэй уялдуулан нэмэгдүүлэх талаар хамтарч одоо ажиллана гэсэн ийм амлалт зорилт одоо төвшүүлж хэлцээр байгуулчихад тэгээ яг одоо хичээл эхлэх болохоор энэ онд одоо 15% нэм эх оны 1 сарын 1-ээс 50% нэмгээд ингээд хэлцээр тусаагүй зорилт одоо шаардаад ажил хаяад байгаа нь байд мэл гайхаад байгаа юм л та. Ер нь одоо хөдөлмөрийн хуулиар бол энэ ажил хаялтыг чинь нарийн зохицуулсан процедуртай. Шуутган хэлэхдээ энэ одоо процедур бол одоо маш олон процедурууд зөрчигдөж яваа. Гэхдээ би бол багш нартайгаа үйлдвэрчний эвлэлийн байгууллагт нэг одоо хуулиас ажил хаяад байна гэж одоо тэгж ярьж нэг маргахыг бол хүсэхгүй бол байна. Ер нь хууль бус ажил хаялтыг хэн шийдэх вэ гэхэл тогтоох хөгжих шүүх шийдэх ёстой. Гэхдээ засгийн газар би одоо асуудал хариуцсан сайдын хувьд бол үйлдвэрчний эвлэлийн байгууллагатайгаа багш нартайгаа шүүхтэлцээд хууль бус одоо ажил хаялтыг тогтоолгоно гэдээ одоо бас ингэ яваад ах цаг удаа алдаадах тийм сонирхолгүй бол байна. Аль болохоор богино хугацаанд асуудлыг шийдэхийг бол хүсэж байна. Гэхдээ 1 сарын 1-ээс эхлээд багш нарын цалинг 50% нэмээ гэдэг энэ одоо шаардлагыг бол засгийн газар хэдийгээр цалин нэмэгдүүлэх шаардлага байгаа ч гэсэн хөрөнгө санхүүгийн боломж байхгүй байна. Харин 18 он, 19 он, 20 он ороод 3 жилийн хугацаанд бол төрийн албан зөвхөн багш гэхгүйгээр төрийн албан хаагчдын цалинг бол 50 хүртэл хуваар одоо нэмэгдүүлэх тийм зорилт бол манай засгийн газрууд байгаа. Эх онд ч гэсэн одоо бид нар 1 сарын 1-ээс цалинг одоо нэмэгдүүлнэ. Эх ондоо төрийн албан хаагчдын цалинг 20 хүртэл хуваар одоо нэмэгдүүлье. За 20 онд бол үндсэндээ 15-аас доошгүй хуваар одоо нэмэгдүүлэх ийм одоо зорилттой үед ажиллаж байгаа. Би түрүү хэлсэн 50 энэ оны 9 сарын 1-ээс багш нарт төрийн албан хаагч олгож байгаа 56 тэрбум төгрөгийг эх жилийн бүтэн жилийн ачаал нь бол төсөвдөө 165 тэрбум төгрөг болж очиж байгаа. За 1 сарын 1-ээс ер нь төрийн албан хаагчдын цалинг нэмэгдүүл дээр нь багш эмч нарынхаа англи зэрэглэлийг нь одоо шинжилье гэж байгаа. Энэ одоо арга